За энэ хичээлийг бид нэр хийхин тулд parent буюу холбоос үүсгэх аргыг маш ихээр ашиглан за мөн keyframe буюу анимашн хийх аргаар хийх хэрэгтэй байгаа. За тэгэхээр эхлээд бид нэр project-ийн файлтай танилцъя. За энэ нь болохоор роботын багш нь бол энэ дээр R2 гэдэг эднэр болохоор энэ 2 дахь робот. За R1 гэдэг нь болохоор 1 дахь роботын гар байж байгаа. Тэр эдрийг тусад нь ялгаж ойлгомжтой харахад бол бидний layer-ыг сонгож байгаа. Өнгөн дээр нь дараад за энийг ингээд өөр өнгө сонгоод өгчий. За R1 буюу нөгөө роботыг нь за ногоон ч юм өнгө сонгоод өгчий. За ингээм бол бидний layer-ууд тусдаа ялгаж харагдана. За мөн хайрцаг нэгийг нэг өрөнгөөр оранж, хайрцаг 2-ыг за өрөнгөөр ийм өнгөөр сонгоод өгч. За ингээд бүгдээрээ өөр өнгөтэй болчлоо. Ингээм бол ялгаж ажиллахад амар болно. За түүний дараа бид нэр роботын гарны анкер буюу зангуунуудыг нь яг зөв тааруулах хэрэгтэй. Тэгэхгүй бол болохгүй. За жишээлбэл бид нэр энэ робот 2-ын гарны дээд хэсгийг бид нэр ингээд хөдлөхөд энэ төв дээр хөдлөөд байна. Тэгэхээр энэ нь бол буруу. Тэгэхээр бид нэр энэ зангуу тохируулдаг хэрэглүүрийг аваад нэг дээш нь чирээд голд нь баримжаагаар харуулад өгч болно. За эсвэл бид нэр Ctrl R гээд шугам гаргаж ирээд маус аран дэс чирээд ингээ баримжаагаар голын сайн олж гэж тавьж агаад за зангуугаа ингээд шугам гаргаж ирээд тавьчингууд зангуугаа хөдлөхлээр энэ шугам хөдлөд байгаа. За үүнийг болиулахын тулд бид нэр энэ шугамаа түгжих хэрэгтэй байгаа. Шугамаа түгжихийн тулд views руу ороод lock guides гэдээ харчихна. За ингээм бол энэ одоо гайдууд нь хөдлөхгүй гэсэн. За тэгээ зангуугаа голлуулж өгөөд за тэгээ мөн энэ дээр адилхан өөрсдийнхөө баримжаагаар яг голыг нуулаад авчих юм бол за мэдээж хэрэг бид нэр энэ тухайн layer-ыг сонгож өгнө. За энийг эхлээд хийх юм байна. За ингээд за lock guide болиулахгүй тэгж хөдлөж болохгүй болчихно. За түүний дараа энэ гарыг бид нэр эндээс зангуу өөрчлөлт хэрэглүүрийг аваад дэс lock guide гэж жагаад зангууг нь энэ дээр тохируулах гэж. Ингээд шугам татсан тохиолдолд шууд өөрөө ингээд шугам дээр очиод наалтчихна. Тийм учраас бид нэр шугам татж байгаа. За түүний дараа бид нэр энэ бугуун хэсгийг тохируулах шаардлагатай. Lock онтрахгүй бол бид нэр энэ шугамаа хөдлөж чадахгүй. За ингээд lock guide гээд зангууны хэрэглүүрийг аваад ингээд хөдлөж байна. За ингэснээр яг хөглөр бид нэр одоо дээрээс нь харъя. Энэ дээр хөдлөж байна. Ctrl Z гэж буцаалаа. Хоёр дахь хэсэг энэ дээр хөдлөж байна. Трлаа. За бугууны хэсэг за энэ дээр хөдлөж байна. Иймэрхүү байдлаар хийнэ гэсэн үг. За түүний дараа хуруунуудын буюу хавчаарнуудыг нэр тохируулах хэрэгтэй. За баримжаараа бид нэр хаана хөдлөхийн тэр газараа ингээд тохируулж өгч чинь энэ хавч ч юм уу ингээд за энэ хэсгийн ингээд тохируулж өгч нөө. За ингэснээр бид нэр хуруунуудыг хөдлөх боломжтой болж байна. За үүний дараа яг хөглөр мэдээж хэрэг холбоос ийн. За тэгэхээр эндээс clear guides-гээ бүх юунуудыг шугамуудыг арилгаад Ctrl R гээд шугамныхаа хэрэглүүрийг хаачих. Одоо яг хөглөр бид нэр холбоос үүсгэн. За энэ хөдлөхөд мэдээж хэрэг доотлын зүйлсүүд нь бүгд хамт хөдлөх хэрэгтэй. Тэгэхээр энэ дунд хэсэг буюу энэ тохоотой хэсгийг бид нэр энэ дээдлийн хэсэг рүү ингээ холбоод өгч гэсэн үг. За ингэснээр энэ нь бол цуг хөдлөх нь байна. За үүний дараа энэ хөдлөхөд доотлох хөдлөх хэрэгтэй. Тэгэхээр энийг ийш нь холбож өгнө. Гэж холбох нь байна. За мөн энэ хоёр хавчаарыг нэр энэ лөө хоёулын нийтлэн холбогч байна. За ингэснээр нэр дээдлийн хэсгийг хөдлөхөд доотлол нь хамт хөдлөнө. Энэ хамт хөдлөнө. За энэ ингэж хамт хөдлөх нь. За тэгээд нэг зүйлийг бид нэр мэдэх хэрэгтэй. Энэ нь болохоор энэ хавчаар ингээд дотгошоогоо ингээд нэмэх градус руу ингээд 24 градус ч юм ингээд хавчхад нөгөө хавчаар нь 24 градус юм бол нөгөө яг ижлэх нэг зүгтээ буюу гадагшаага явна. Тийм учраас хасах 24 буюу дотгошоогоо авчна гэсэн ийм байдлаар бол хийх шаардлагатай байгаа. Энийг бол анхаарах хэрэгтэй. Яа тэгэхээр бид нэг зүгт биш өөр зүгт хавчаарнуудыг хавчиж байгаа учраас. За ингэж роботын гарыг бол ингэж энийг бол нэг мөч зангидах гэж нэрлэдэг анимашны хувьд бол бид нэр одоо ингээд кинематик буюу мөч зангидаад өгчлөө. За үүний дараа хоёр дахь гарыг
тохируулъя. Ингээд y хэсгээ дарж аваад энийг голлуулад ингээд y хэсгээ дараад энийг голлуулад y хэсгээ дараад голлуулад y хэсгээ дараад ингээд за иймэрхүү байдлаар за тэгээ мэдээж хэрэг хоёр дахь хэсгийг нэг дахь хэсэг рүү холбоно, буугыг хоёр дахь хэсэг рүү холбоно, хоёр хавчаарыг бууг руу холбоно. За ингээд бидний хоёр дахь гарны холбоос ол дуслаа. Ингээд бид нар одоо rotation дээр нь хөдөлгөөнүүдэд анимашнууд оруулаад явчихнаа л гэсэн үг. За ингээд хамгийн ихний бид нар хийх зүйл дуслаа. За одоо яг хөглөр анимашн хийн. Бид нар дээдлийн гарыг хөдлөхийн тулд мэдээж хэрэг хамгийн дээдлийн гарны хэсгийг позишныг нь бид нар ийш нэг зөөх байдлаар хөдлөгнө гэсэн үг. За энийг ийш нь зөөхийн тулд бид нар keyframe өгөөд 1 секундын дээр жишээлбэл энэ дэр нь гэсэн байдалтайгаар. За удаан яваад байвал бид нар ойртуулна. За ингэх явцдаа мөн хоёр дахь хэсгийг ингээд хөтлгөн. За мөн энэ гурав дахь хамгийн ихний дээдлийн хэсгийг мөн position-аас гадна rotation-ыг юмс гаргаж ирээд энэ дээр keyframe өгөөд ихний keyframe-ийг өргөжлүүлээд ингээд хоёр дахь хэсгийг ингээд за тэгээд буугын хэсгийг эхлэл рүү очиад юмрхүүтэр. За ингээд ерөөд анимашныг бол ингээ хийх явчихна гэсэн үг. Бид нэр өөрсдийнхөө сонирхолтой байдлаар хийх хэрэгтэй. Ийш очихдоо энийг хөшөө дэш нь нуглаж өгье. За мөн энийг ингээд position-ыг иш нөхшөө зөөгөөд ингээд тэгээд хэсэг хугацааны дараа ир зөксөд бид нар энэ keyframe-уудыг яг ижлэхэн энд өгөх хэрэгтэй. Тэгэхгүй хэрвээ энд нэг өөрчлөлт ч юм бол үргэлжлүүлээд өөрчлөлттэй явчихна. Дунд нь хэсэг хөдөлгөөнгүй зай авахын тулд бид нэр эдгээр keyframe-уудыг ингээд бүгдийг ижлэхэн өгнө гэсэн. За тэгээ энд ирэхэд эхний гар доошлоод за хоёр дахь гар мань доошлоод за гурав дахь хэсэг энийг авахд тохируулна гэсэн үг. За буруу зүйлийг хөдөлгөж болохгүй. Тийм учраас анхааралтай байх хэрэгтэй. Ингээд одоо хавчих хэрэгтэй бид нар тий. Хавчихын тулд эндээс энэ хоёр rotation-ыг гаргаж ирээд ингээд энд ирэхэд за энэ ингээд бид нар баагаар харна яг ингээд баригдаж байгаа хэсгийг энд ирэхэд энэ нэмэх харав гэж байгаа бол бид нар энийг хасах харав гээд за энэ нэгтгэж төтгшөөр орох юм бол бид нар за ингээд тохируулчих. За их өндөр өргөд дэмий гэвэл бид нөр өөрсдийнхөө хүснээр хийж болно. Ингээд гавччихсан одоо яах вэ гэхээр нэг сонирхолтой зүйл болно. Одоо нэг төрлийн холбоос их хэрэгтэй. Нэг үндсэндээ бид нэр холбоос хийчих юм бол холбоос нь хамтдаа анимашн буюу хөдөлж байгаа зүйлтэйгээ хамт явчихж байгаа. Тэгэхээр хэрвээ анханасаа бид нэр энэ хайрцгийг энэ робот гартай холбоцсон байх юм бол эхнээсээ шууд ингээд ийшээ хөдлөөд ингээд дагаад явчихна гэсэн үг. Тийм учраас эхнээсээ холбож болохгүй. Харин яг одоо ингээд хавчаад авсан үед л энэ анимашн холбогдоод явах хэрэгтэй байгаа. Тэгэхээр яаж үүнийг хийх вэ гэхээр бид нэр энэ бокс 1 буюу хайрцаг 1 гэсэн хайрцагаа яг одоо ингээд хавчаад авсан цагаас эхлээд шинэ леер болгож хуваах хэрэгтэй. Нэг үндсэндээ бид нэр
энэ леерийг энд нь ингэж дуусгаад яг энэ байрлалд нь шинэ леер үргэлжлүүлнэ л гэсэн үг. Тэр үүнийг яаж хийдэг вэ гэхээр тухайн леерээ сонгоод Ctrl Shift D гэх юм бол энэ леер нь хуваагдаад дахиад нэг леер болоод дээрээ орчихно. Энэ нэг леер тусдаа. Энэ бол нэг ижилхэн леер бол биш. Өөр леер. Гэхдээ нэг файл мөн гэсэн үг. Тийм учраас одоо бид нар энэ дээшээ хуваагдсан энэ 3 гэсэн байна. Энийг бид нар 1-2 гэж нэрлэж байна. 1-2. Тэгээ энийг болохоор одоо бид нэр бугуураа холбоод өгч. Бугуураа холбогдсон. За энэ леер бол ингээд эндээс эхлээд шууд өөр леер болоо хувирчиж байгаа. Гэхдээ бид нэр анзаарахгүй яа тэгэхээр дунд нь ямар ч зай байхгүй яг нэг байранда байгаа учраас. За тэгээд одоо яах вэ гэхээр бид нэр энд эдгээр леерүүдэд keyframe-үүд нь бас ингэ хадгалж өгнө. Тэгэхгүй бол энэ хооронд ямар нэг өөрчлөлт явагдахгүй байгаа учраас эндээс эхлээд шинэ keyframe явна гэсэн үг. За одоо яах вэ гэхээр мэдээж хэрэг тухайн rotation-ыг дээшлээд за энэ мөн дээшлээд иймэрхүү маягаар за баг зэрэг хавчсны дараа жоохон байж байгаа тэхлэе гэж болох юм бол бид нэр энийг жоохон хойшлуулад өгчнө. Тэг ингээд хавчлаа дээш нэрвлөө. Тэгээд үнийг цааш нь үргэлжлүүлж явуулна гэсэн үг. Тэгхийн тулд бид нэр хамгийн ихний хэсгийг цааш нь явуулна. За одоо нэг зүйлийг бас анхаараарай. Бид нар ингээ юм хийх болгондоо л байнга туршлагаж байгаа гэсэн үг. Энд keyframe байхгүй. Энд keyframe-үүд байхад. Тэгвэл энд keyframe байхгүй байна гэдэг чинь өөрөө эндээс эхлээд өөрөө ингээд шууд тийш яваад байна гэсэн үг. Тийш яваад байна. Энэ хооронд явуулахгүй яаж байлах вэ гэхээр бид энд өөрчлөлтийн keyframe өгөхөөс өмнө яг энэ цаг дээр нэг шинэ keyframe өгөх аль эсвэл тухайн keyframe-ийг энд өөрчлөлт хийсэн ч гэсэн энэ keyframe-ийг copy доод буюу Ctrl C гээд тэг яг энэ цаг дээр Ctrl V гэ paste дарахад энд бол очино. Гэхдээ нэг зүйлийг анхаарахтай бид нэр тухайн copy-сэн layer-ийн сонгоотой байх хэрэгтэй. Сонгоотой байгаа үед аль нэг газар цагийн зүг авчиж Ctrl V гэ пастлахад хаягдана гэсэн үг. Хаягдах буюу нөгөө copy зутах маань энд ирнэ гэсэн үг. Ингээд ийшээгээ явлаа. За нэлийн хоол явах хэрэгтэй. Тийм учраас keyframe-ийн баг зэрэг ишлүүлээд. За тэгэхээр ер нь бол ингээд иймэрхүү байдлаар яваад өшөө дэш нь өргөчэй гэж бодож байна багш нь. Тэгхийн тулд энийг ингээд за бүр иймэрхүү байдлаар. За дээшлэн гутаа шууд явахгүй тул баг зэрэг холдуулъя. Тэгэхээр энэ юу байгаа? Position-а бид нэр нүгсэндээ хойшлуулж өгнө гэсэн үг. Дээшлээд ингээд эн чинь бол хавчих шүү дээ, тэ. Энэ бол харин хөдөлгөөн бохгүй position. Тэгэхээр энэ position-ыг бид нар баг зэрэг хойшлуулж өгнө гэсэн. За одоо бид нэр роботын хайрцгийг доош нь тавих хэрэгтэй байгаа. Тэгэхээр яг энэ хайрцагны байрлал тавьж иж бид нөгөө дараа нь давтамж нь яг адилхан болж харагдана гэсэн үг. Яг нэг байрлал тавиад за мөн энэ робот гарна өөрөө яг энэ байрлалаас авах учраас keyframe бол анимашнуудын хооронд зөрүүлэхийн тулд бид нар яг нэг байрлалд нь тавиул их зүгээр байгаа. За яг хуу дараа нь давтагдахгүй анимашн бол бид нэр хаанч тавьж болно. Хэрвээ нэг тодорхой секундны турш ингээд давтагдахад яг ижилхэн дараад ахын тулд бид нар нэг байрлалд нь тавьчихвал зүгээр гэсэн. Тийм учраас box 2 гэдэг бид нэр TB opposite-ийг нь баг зэрэг бууруулад бүтгэн болгоод тэгээд энэ урталтанд түгжээ хийгээд төгчжээ. Тэгэх юм бол бид нар нөгөө нэгдүгээр сонгогдохгүй баригдахгүй, хоёрдугаар бүтгэн харагдаад байна гэсэн үг. За тэгээ одоо бид нар яах вэ гэхээр дээрэс нь нэг нэгээр нь анимашнуудаа хөдөлгөж эхэлнэ. Ингээд ирсэн. За мэдээж бид нар энэ easy ease ч юм уу нөгөө уусгалт хөдөлгөөний цагийн уусгалт хийгээг учраас ингээд шууд гацад зогсож байгаа. Тэгэхээр энийг бид нэр өөртөөхөөр хийж болно. Гэхдээ робот буюу механик хэрэгсэл учраас бид нар энийг бас юм гацад зогсож байгаа байдлаар хийж болно, тийм ээ. Яг тэгвэл чи өөрөө угаасаа хөдөлгөөн юм байдаг. Гэхдээ энэ дээр баг зэрэг динамик ингээд юм чичиргээ ч юм уу бас оруулж өгч болно шүү. Бид нар өмнөх хичээл дээр нөгөө цагийн тухай ойлголтны хичээл дээр үзэхдээ нөгөө хөдөлгөөний янз бүрийн хурдтгал болон хэтрүүлж хөдлөх гэмшлэн зүйлсийн талаар үзсэн байж байгаа. За тэрийг оруулаад өгөөд хийх юм бол маш сонирхолтой болно.
За одоо ингээд бид нар эндээс ирээд цогсон гут нь хэсэг хугацааны дараа хөдөлгөх хэрэгтэй. Тэгэхээр энд бид нэр бүх key frame-уудаа дахиад шинээр өгч гэнэ гэсэн үг. Тэгэхгүй шинээр өгж байгаа дараа нь ингээд хөдөлгөж авахгүй бол эндээс хулаад өөрчлөгдөд байна. Тэрийг ерөөсөө мартчихлахгүй. Энэ key frame-уудыг ингээд бүгдийг энэ дээр ингээд шинээр өгч. За одоо эндээс бид нэр эхнийхэн дээдлийн key frame-аа доош нь хөдөлгөөд таны мөн доошлуулад за энийг мөн хүлээд одоо яг энэ дээр л давхцгаар тавих хэрэгтэй шүү дээ. Тийм учраас keyboard-наас бид нэрвчилж хөдөлгөж өгч болно. Тэс ингээд тухайн утгаа сонгоод keyboard-наас ингээд хөдөлгөөд байгаа. За ингээд яг таарсан гэж бодчихвол бид нар энэ боксыг бидний унтраагаас харна. За арай таараагүй нь. Тийм учраас энийг баг тэрэг ингээд за одоо харъя. За одоо юу таарсан байна. За ингээд одоо бид нэр анимашн бол тааравчлаа. Мэдээж хэрэг энэ дээр позишны өөрчлөлт байхгүй учраас key frame ороогүй. За мөн эдгээр хавлага нэгдэж хаагдах буюу энэ гарнууд нь нэгж хаагдах анимашн ороогүй учраас энэ ороогүй. Тэр бид нар энийг баатрыг хойшлуулад position дээр нь нэг position өгөөд энийг дүүргчээ хөдөлгөөн оруулахын тулд за эндээс бид энэ дэрхэд дунд нь баг зэргийн зааруулж өгч байгаа. Эндээс энэ дэрхэд за энийг бол шинээгээд бид нэг хамтд нь хөдөлгөж болохгүй. Тийм бол буруу болно. За ингэхнээс нараа. За одоо бид нар одоо энийг positioning өөрчлөх юм бол одоо энэ хайрцаг нь хамт яваад өгнө. Яг тэр parent-тай холбоотой гэсэн үг. Тэгэхээр одоо холбоог нь таслана. Холбоог нь таслахын тулд яг хөглөр мэдээж өмнө үдсэн аргаараа layer-ийн хувьд гаргахаар Ctrl Shift D энэ layer-ийг дундуур нь хуугаад дээдлэлт нь тусад нэг layer болгоно гэсэн үг. Ctrl Shift D. Тэгээ мэдээж эриг энийхэн parent-ийг бид нэр no болгоод багуулгач. Ингэх юм бол одоо бидний хөдөлгөөн position дээр нэг хөдөлгөөн хийгээд эндээс за энэ дундах key frame-ууд хэрэггүй гэж үзвэл бид нар устгаж олно. Түр удахандаа байлгачий. Ингээд хөдлөхөд зүг зүгээр. Тийм учраас зүгээр. Бид нар эндээс энэ утгыг copy-дж аваад энэ дээр ингээд shift-ээр дарах юм бол очиод энэ key frame-ууд хооронд наалтдаг байгаа шүү. Тэгээд энэ утган дээр paste гэдэг юм бол яг нэг ихнийхэн зэг дээр очино гэсэн үг. За маш хурдан яваад болохоор болохгүй. Эндээс за position key frame бол энэ байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс ирээд энэ зогсож байгаа юм байна. Тэгээ энэ хүртэл хөдөлгөөн байхгүй гэдэг чинь энэ хоёр key frame бол одоо бид хэрэггүй айлах 100 key frame-тай байх юм бол бид нэр анимашн хийхэд энэ ийм олон юм харахгүй амар болно. Ингээд. За тэгэхээр одоо энэ үед яг өгөхлөөр хоёр дахь гар энийг тавихаас өмнө энэ хайрцгийг аль хэдийн аваад ийш нь гулгуулад яг энэ байран дээр ирсэн байх хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр тэрний анимашн бүгд одоо хий. Энэ бол ингэ тавигдаад нэг 7 секундын дээр ирэхэд бол тавьчих. 7 секундын дээр бол хоёр дахь гарыг авцсан байх хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр нэг дэх анимашн нь ерөөдөө болцсон учраас бид нэг дэх анимашныг төр зур layer-үүдээрсээ арилгачээ. Арилгачээ гэдэг нь нөгөө энэ чимхэн хүн дээр дараад ингээд нуучна гэсэн үг. За тэгээд бид нар одоо хоёр дахь анимашн руу анхаарна. За мэдээж box 2 бол бид нар opposite-ийг магцсан байгаа. Тэгэхээр буцаагаад тодруулж өгөөд за энэ үд яг өгөхлөөр robot гарны rotation-ыг position-тай гаргаж ирнэ. Shift дарж агаад P-гээд арчиж байгаа.
цуг харахын тулд rotation үдэнгийнх нь rotation-ыг гаргаж ирнэ. Хөдөлгөөн эргэх хөдөлгөөн гэсэн үг шүү дээ. За тэгээ бүгдэн дээр нэг keyframe өгөөд за тэгээд яг хөглөр шууд хөдөлгөмөөргүй байна. Ерөнхийдөө бол дахиад нэг хоосон зай авч жагаад эндээс одоо хөдөлгөе. Эндээс яг хөглөр мэдээж position ишээ гүн. Position ишээ гүхийн хэрээр нэг бид нэр ишээ гүйлгээд ишээ гүйлгэнэ. За маш хурдын одоо учраас нэг жоохон холдуулж өгч болно. За тэгээд мэдээж хэрэг энэ позишныг бид нэр өшөө иш нь холдуулаад тэгээд илүү иш нь явуулж өгье. За мэдээж хэрэг энийг нөгөө барьж авах гэдэг учраас тийм ээ. За ингээд арай удаан гэж сануул жоохон хурдлуулад бид энэ хоёрын хоорондоо мөргөлдөж давтаж болохгүй. Ингээд одоо баг зэрэг доошлоод хавчаад авах гэсэн үг. Тэгэхээр position дээрээ position бол бид нэр хөдлөх шаардлага байхгүй. Энэний rotation-ыг харин эндээс тэгж keyframe-д өгөөд хэсэг хугацааны дараа бид нэр барьж авах хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр эхлээд энэний rotation-ыг баг зэрэг доошо болгож өгнө. Энэний rotation-ыг мөн баг зэрэг доошо болгож өгнө. За гитэрсэн юм шиг санагдвал дээшлүүлж болно. За ингээм иймэрхүү байдлаар за тэгээд буугыг бид нар тэгшилж өгч болно. За магадгүй бид нэг яг тэгшгэн барьж авъя гэх юм бол бас тааруулж болно шүү дээ тийм ээ. Нэг ингээд энэний төвийг л энэ дээр ингээд харуулад өгч гэсэн үг. Тэгээд ингээд энэ дээрээс ингээд за тэгээ буугыг өөрийг нь эргүүлж өгөх хэрэгтэй. Дахиад баг зэрэг доошлуулъя. Ингээд за өшөө нэг дэвшлүүлээд нэг ишлүүлж. Тэгээд энэ буугыг төршгөрүүлээд. За иймэрхүү мэхтэй. За тэгээ энэ дээдлих анимашн орог учраас одоо эндээс хавчиж өгнө гэсэн үг. Энэ нь хамтд нь хөдлөхгүй тус нь хөдлгөн. За ингээд хавчлаа гэж үзье. За одоо харъя. За одоо бид нэр яарахгүй бол хоорондоо мөргөлдөж магадгүй. Ингээд энэ хөдлөхөд бушуухан шиг лишээ явна гэсэн үг шүү дээ одоо. Тэгээд энэ дээр keyframe өгөөд энд ирэхэд энэ аль хэдийн ишээ явцсан байх хэрэгтэй ингээд. За одоо нөгөө асуудал маань дахиад гарч ирнэ биднэрт. Энэ хавчигдах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр яг box 2-ыг бид нэр энийг хавчиж авах цагт Ctrl Shift D гээд хувилаад энийгээ бугуу руу холбоод өгч. Бугуураа. Тэгээд энэ ишлэхэд бидний position маань ишиг хөдлөнө гэсэн үг. Анхныхаа цагт ирэхэд бол энийг шууд энэ keyframe-ийг сонгоод энд paste гэж тавиад өгч болно. Иймэрхүү байдлаар. За одоо ингээд робот мөн ишээ хайцаг аваад ирсэн. Одоо доошлуулад энэ доор тавих хэрэгтэй. За тэгэхин тулд яг хөглөр бид нэр дээдлийнхаа хөдөлгөөнүүдийг дахиж хийж өгнө. Эдгээрийг бид нэр keyframe өгөөд эндээс за энэ бол ингээд доошоо яваад ирчихэж байгаа. Яваад ирчихэж байгаа учраас баг зэрэг хэсэг хугацааны дараа эндээс keyframe-ийн анимашн одоо иш эхэлнэ. Дунд нь keyframe өгөх юм бол эндээсээ хөдлөө явчихна. Тийм ээ мэдж байгаа. Тийм учраас бид нэр одоо rotation-ыг rotation дээр ч сайн адилхан энд өгөх хэрэгтэй. Энд тэгжиж
эндээс энэ байгаа утгаас ийшээ хөдлөнө гэсэн үг. За ингээд энд ирэхэд энэ нь доошлоод гэт доошлох хэрэгтэй. За энэ мөн доошлох хэрэгтэй. За хэд их доошлцсон бас байж болохгүй. За тэгээд буугуу энийг баг зэрэг хуцаагаад за бууг баг зэрэг ингээд за юм шиг байдлаар за энэ rotation юу нөгөө хавчаарны анимашн бол одоо энэ дээр орох шаардлага зүр байхгүй. Энэ хавьяас эхлэх хэрэгтэй. Тэмцээний хамттан леерээ сонгочоод keyframe өгөхөд хоёулаа цуг keyframe орчихно. Тэгээ эндээс хавчаарыг хоёулангийн 0 0 0 гэт. За ингээ нэгт нэгс үг. 50-д нэгт. За айгүй хурдан байгаа байвал мэдээж болохгүй. За нэгдлээ хайрцаг маань яг хөхөр ийшээгээ гулсах хэрэгтэй. За гулсахын тулд энийг parent буюу нэг холбоос орсон байгаа учраас бид энийг энэ лерчнөрөө 2-1 штэ тийм ээ. Ингээд юм орсон байгаа учраас энийг эндээс нэгээл дахиад Ctrl Shift хийгээд ингээ хувлаа шинэлэр болгочихно гэсэн үг. За тэгээ хайрцаг маань эндээс ингээд ийшээгээ гулсна. За тэгэхэд тул хайрцаг нэрээ P9 гаргаад энийг өгөөд за бид нэр эхний хайрцагны позишныг авах боломжтой байна уу харъя. Энэ box 1 энэ байж байгаа. Box 1-ийн position P энийг шууд position дээр дараад нь хоёр утганы хоёулангийн копи авч гэнэ гэсэн үг. Тэгээд нэг хойш нэг үлгээд энэ хоёр дахь хайрцаг нэгийн 2-ын 2 гэсэн хайрцагн дээр P дээр нь энэ position явж байгаа. Энэ дээр нэг keyframe өгөөд энэ дээр paste хийчих. За anchor болохгүй мэн заримдаа ингэ болдгоо. Яа тэгэхээр anchor point болон space орон зайнууд нөөр учраас тэр бид нар яг вөхөр энийг зүгээр шин голсуулах хөдөлгөөн нь бол хингэс хажуучин шууд. Ингээд за юм шиг байдлаар энэ дээр зогсноо гэсэн үг. За тэгэхээр одоо ингээд бид нар харцгаая одоо. За ингээд тавилаа. Голслаа. За юм хөө байдлаар. За мэдээж иргийшээ жоохон удаашраа дээрээ зөксөх юм бол бид нар энэ дээр эсгэл өгч тийм ээ. За ингээд энэ хүртэл анимашн явахад энэ хоёр гар маань хамгийн ихний байралд ороод дуусах юм бол энэ loop тавиуд давтагдана гэсэн үг. Тэгэхээр эхний гарыг бид нэр хамгийн эхлээд энэ дээр бүгд 0 0 0 эхний гар эдгээр гарнууд эднэр rotation болон энэний position за энийг копидж аваад бид нэр энэ утгыг энэ хоёр утгыг копидж аваад энэ дээр яг ижлэхэн өгнө гэсэн. 594 125-ыг энд ижлэхэн өгөөд за мөн энд 235-ыг энд адилхан копи тавьчих. Тэгэх юм бол яг байртал нь адилхан болчих чинь. За мөн дээшээгээ эдгээр rotation-уудыг 0 0 гэж өгчнө. За мөн энэний rotation-ыг мөн адилхан 0 гэж өгнөхдөө эндээс за харж байгаах те бид нар эндээс шинэ keyframe өгөөгүй учраас ингэ явчихж байна. Тийм учраас Ctrl Z хийж үйлдэлээ буцаагаад ийшээ буцаад 90 гут нь энд rotation-ууд дээр нь keyframe өгөөд 10 секундын дээр ирэхэд бүгдийг нь 0 болгочих. За мөн энэ дээр бас өгөөд энийг 0 болгочих. За тэгэх юм бол эхний байралд орно гэсэн үг. Тэр эхний байрлалыг нь ийм биш байлгах л да тэгвэл.
Эхний байрлал нь магадгүй жоохон ийм баг зэрэг ингээд ийм байрлал. За тэгэхээр яг 17 градус, 70 градус, 59 градус. Энэ дээр 17 градус, 70 градус, 59 градус. Энэ нь хасах 70 градус юм байна. Энэ нь хасах 70 градус. Ингээд ишлээ ингээд нэг байрлалж байгаа. Тэгэд энэ дээр keyframe үү. За ингээд бүгд нь ингээд бүх keyframe-ийг нойлчих гэсэн үг. За мөн энэ дээр адилхан хоёр дахь гарын дээр бас адилхан. Эхлэл дээр нь бид нэг хөдөлгөөнд төрүүлээд өгчээ. За жишээлбэл энэний хамгийн ихний хөдөлгөөн нь та нэг жоохон ийшлээд за нэг иймэрхүү ч юм уу. За тэгэхээр яаж нэхэр хасах 41, нэмэх 98, хасах 58. За эдгээр keyframe-ийг шууд бид нэр copy хийжүүлнэ. За мөн энэ ингээд тавьцсны дараа эндээс бүх keyframe-уудыг ингээд зааж өгөх хэрэгтэй. Мөн position ч гэсэн адилхан. За тэгээд эндээс энд ирэхэд бид нэр хамгийн ихний энийг copy paste. За энийг ингээд copy хийхэд тухайн layer-ээр сонгогдож байгаа. Тийм учраас энд тухайн layer-ийн дээр утга ирчихэж байгаа paste. Тэгээд энд copy paste. Ингээд. За яг энэ эндээс ингээд ийм байж байгаа дишиг ингээд ирэхлээр жоохон сонин байж магадгүй. Гэхдээ яг та нараа өөрсдийнхоороо бас хийж болно. Ингээд. За энийг одоо ингээд засах юм бол мэдээж хэрэг энийг нөгөө тал руу нь болгох хэрэгтэй шүү дээ. Тэхийн тулд энийг ийш нь болгож өгөөд энийг ийш нь болгож өгөөд энийг ийш нь болгож өгнө гэсэн үг. За ингээд буцаагаад бид нэр энд ирэхэд хамгийн ихний энэ байршлыг энийг копидод устгаад paste гээд копидод устгаад paste гээд копидод устгаад paste гээд бүгдэн дээр нь өгчнө гэсэн. Бүх утга дээр. Ингэснээр хамгийн ихнийхээ фреймтай яг адилхан болчихно гэсэн. За энд ирэхэд нөгөө нэг хөдөлгөөн маань ингээд доошлоод байгаа тийм бид нөгөө энэ дэр ингээд баг зэрэг хөдөлгөөнгүй байжгаад эндээс ийшээ явъя гэдэг ингээд тохирол учраас. Тэгэхээр эдгээр keyframe-ийг шууд устгаад зүгээр эдрийг ишлүүлж болно гэсэн үг. Тэгвэл бол тэр дунд нь хөдөлгөөнгүй бай гэдэг чинь өөрөө бас нэг keyframe бол орчиж байна гэсэн үг. Ингээд удаад байвал эндээс нь ингээд өгч болно. За одоо энэ хараа энэ бас нэг алдаа гарч ирж байна. Энэ яаж юм ихлээр энэ маань одоо нөгөө энэ parent-тайгаа явж байна. Parent нь одоо ингээ хөдлөнгөт дээшээ явчихна. Тэгэхээр энэ хувилагдаад энд буусан цагаасаа эхлээл өөрөө parent-ийг болиулах хэрэгтэй нон болгоод. Тэгжиж энэшээ эргэлээ. Тэгээ энэ хөдлөхөд ямар нэгэн анимашн төлөвөнд орохгүй. За тэгээ энийг ингээд бид нэр төгсгөлийн шин татаж авчираад 10 секундын дээр авчиад тоглуулад үзье. За ингээд яг дахиад эхлэхэд л яг л нөгөө үргэлжлээд явж байгаа юм шиг болчихно гэсэн үг. За тэгэхээр энэ бол бид нэр энэ 7 хоногт хийх ёстой маш чухал том даалгавруудын нэг байна. Бид нэр энийг хийгээд сурчих юм бол одоо дараагийн 7 хоног руу төрөл бүрийн логоны хөдөлгөөнүүд болон янз бүрийн төсвүүдийг хөтлөхөд илүү амар болоод ирчнэ гэсэн. Мөн энэ хичээл дээр бид нэр parent буюу холбоосын талаар нэлийн их зүйл мэдээж аваад түүнийгээ туршаад үзчихэж байна гэсэн. За та бүхэнд амжилт хүсье дараагийн хичээл дээр уулзъя.